Монгол улсын төрөөс ардчлалыг бэхжүүлж, төвлөрлийг сааруулах нь үр дүнтэй, хүртээмжтэй, тогтвортой хөгжилд хүрэх гол шинжилэл гэж үзэж байна. Энэхүү үзэл баримтлалын хүрээнд иргэдийн оролцоо төслийг эхлүүлж, өнөөдөр 2 дугаар үшаатаа Завхан аймгийн Ихүүл суманд байгаль орчныг хамгаалахад иргэдийн оролцооны тогтвортой механизмыг бий болгох ажлыг эхлүүлэн ажиллаж байна. Иргэдийн оролцоо хоёр төсөл, энэ яг хууль эрх зүйн механизмыг турших энэ зорилго, цаана жишээ бий болох энэ зорилгын хүрээнд нийтдээ 5 зөвлөх ажиллаж байна. Тэгэхээр салбар салбарын төрийн удирдлагын, хуулийн, иргэний нийгмийн гэх мэтчлэн ийм олон талын туршлага бүхий одоо зөвлөхийг ажилуулж байгаа. Тэгээ энэ зөвлөх баг маань 11 сар, 12 сард энэ 5 нэгж дээр бичилж ирж ажиллаад яг ямар асуудлаа тулгамдж байгааг нэг бүрчлэн оролцооны аргаар мэдэж авсан л та. Төхөө суман дээр гарч ирсэн, ер нь төрийн албан агчдаас дээр, иргэдэсч дээр гарч ирсэн маш их сэтгэл хөдлөлж байна гэсэн асуудал байсан бэхээр энэ байгаль орчны асуудал байсан. Заа, манай зохион гээх хулсан бол хамгийн их тулгамдсан асуудал нь хогны асуудал байна. Айн одоо маш сүйтгч зүү бусаар их авдаг. Хөрөн арамнуудын хаягдтал бол маш их байгаа шүү дээ. Үрдэс, холтс бүгд нь очил хог дээр хайшиж байгаа шүү дээ. Байгалийн салхины урсгалаар хог тарах тийм ээ. Тэгээд бороо хор илбэг орсон үед л одоо үерийн усан дуусаж энэ одоо бидний ундан тэрглээд устай нээх юм асуудал гараад байна. Тэгээ манай Ихүүл сум болохоор Завхан аймгийн хамгийн захын сум. Аа тэгээ засмал зам тавигдсан, нийтдээ 70,000 орчим хүн амтай. Энэ суманд иргэдийн оролцоог хэрэгжүүлээд үзэх юм бол бас өөр улс оронд бас цоошин туршлага бий болно гэсэн хүлээлт бол байгаа. Ямар ч асуудал байсан бид нар энэ асуудал дээр одоо яг хин нэг нь даатгаж энэ асуудлыг орхиж өрөөсөв. Та нар өөрсдөө яг оролцож ийж шийднэ гэсэн. Тэгэхээр өнөөдрийн бидний энэ нэг газрын зургаар дамжуулаад бид нар яг ямар асуудал байгаа мэ гэдгийг гаргаж ирэх юм. Ооны хэрэг хогийн цэг гэж хөө. Их ооны хэрэг. Хогийн цэг. Ооны хэрэг чинь таагүй хог төрүүлсэн цэг байна уу? Байна. Үл хэрэг асан гэх юм шиг. Энэ араас энэ хоёрт л энэ зүгээр ингэ шатсан шүү дээ. За шатсан аага удаан. Энд удаан улаан ч хаа. Аршуурав. Аршин шатаг шүү дээ. Аршин аага. Ингэж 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 бүр эндээс. Ингээд үү. Бог бог. За одоо тэгэл цайшаа. Одоо цайшаа. Төв дотор бол хаа. Энэ нэг 11, хөрөн 11, хөрөн 11 байгаа бас. Хүмүүс одоо хог аяллыг багасгах, дахин ашиглах, хэрэглэх гэсэн ойлголт бол алга байна. Тэрнэр бол хогн дээр бол шууд харагдчих. Сургууль дээр аль болохоор хүүхдүүдийг л бага насанаас нь одоо сургахын тулд эко клуб гэж хичээлж байна. Сургуулийг дэмжих үйл ажиллагаа гэсэн хичээл орж байна. Байгаль орчин ингээд хогийн цэвэрлэгээ гоё, цэмцгийг гоё гэдэг. Тэгээд зарим хүмүүс хог аяад буцааж авахгүй гэдэг. Байгаль орчин нь хайрлан хамгаалах гэдэг суурийг нөгөө нэг зөв цэвэр байлгах орчныг л сайн таниулж ойлгуулж өгөөгүй ухамсарт нь нөлөөлж чадаагүй учраас л тэр хог үсэт байгаа. Тэгэхэд эми ингээд байгальд ингэж өмхрүүлээд ингээд орхичсэн дорвол эдийн засгийн эргэлтэнд оруулаад нэг талдаа энэ сум орн нутгийн энэ ард иргэдийн амьдралд бас хэрэгтэй. А хоёрдогчгүй цаана бас модны хэрэглээ байгаа хүмүүсэд ч хэрэгтэй шүү дээ, тийм ээ. Хог гэдэг зүйл чинь бас эргэж ашиглаж болд юм байна. Хэрэглэж болд юм байна гэсэн тийм ойлголтыг нэмэх юм бол одоо энэ үсэт байгаа хогийг сум орн нутгатаа эргээд хог биш баялаг болгоод үлдээчих боломжтой. Бид нар ингээ байгаль орчны асуудал сонгочлоо л доо тий. Бүх зүйл дээр иргэдийн оролцоо, санал бодлыг сонсно гэдэг дээр ямар хамгийн
энгийн туршигдсан амьдралд хэрэгжүүлж болох аргачлалууд байна гэж хайгаад үтсэн чинь газрын зургийн аргаар иргэдийн оролцоог дэмждэг ер нь олон улсын дээр Монголд бас энэ туршлууд бий болоод байгаа мэдээллийг бид нар олж авсан. Гол туршлага хийж байгаа байгууллага бол гэр иргэдийн оролцоотой амьдрах орчин зураглалын төвгээ төрийн бас байгууллага байсан. Тэгээ энэ байгууллагын захирал Баттар орчтой бид нар ингээ холбогдсон. Сум орнуудын хөгжлийн асуудал ч юм уу шийдвэр гаргах өөрчлөлт хийх асуудал ингээ гараад эхлэхээр ингээд бүр нэг цоо шин нэг юм эрх мэдлэлтэй хүний хийх ажил юм шиг эсвэл их мөнгөтэй хүний хийх хэрэгтэй ажил юм шиг нэг тиймэрхүү ойлголт хүмүүсийн дунд байдаг. Зураглаар дамжуулаад хүмүүсийн нийтлэг тэр хүлээгээд байгаа тэр хүлээлт нь яг үндэ өөрт нь байгаа маа гэсэн тийм ойлголтыг хүмүүс авч байгаа байхгүй юу? Энэ сумын эзэн нь өөрчлөх хүч нь ерөөсөө иргэдэн гэдэг тэр ойлголтыг зураглаар дамжуулаад хүмүүст нь өөрсөнд нь л ойлгуулж өгч байгаа арга юм да. Дартай гол энэ дээр сурч ирсэн. Дартай гол ингэж сурч ирсэн. Тэгтүүхэн гол энэ дээр хилчилж ирсэн юм шиг. Хаа. За ингээ хороолоодоо салхсан. Одоо юу ирэхтэй вэ? Одоо хогныхаа тулгамжгийн асуудлыг тодруулж байна. За хоёр дахь зураг нь болохоор их улсын одоо төв ингээ хороолоодыг тулгуурсаар нь тэмдэглэсэн. Тэгээд тулгамдж байгаа асуудал хэр одоо хог. За хог бол мэдээж энд нөгөө нэг эддэр хороолол. Тэгээ энд чандмын хороолын хоорондын элсэлтэй хонгор байд. Энд хуур хог чигийн хогийн цэг үүсдэг. Ширгсэн булгыг одоо яг нэрлэл хогийн тэмдэгэл. Одоо энэ зартад гэхэд одоо юу гэдэг юм энэ төлөлтийн булга гэдэг юм уу жаргалтын заваа болох шарай гарч байгаа. Ингээд нэрлэл өчнөө болов юм л да одоо. Байхгүй бол санах заваа байгаа болсон ч бас байна. 200 та ямарч юм бэ тийм ээ. Ерөнхийдөө бид нэр яг зураглаа бол ер нь бол аймгийн хэмжээнд за сумын хэмжээнд сумын яг суурьшлийн бүсийн төвийн хэмжээнд гэсэн гурван чиглэлээр хийсэн. Иргэдийн хувьд сум орон нутга одоо яг энэ зураглаар дамжуулаад таньж мэдэх, таньж мэдснээрээ одоо өөрчлөх, тэ сайжруулах сонирхол нь бол өдөөгдөж өглөө л гэж харж байна. Газрын зураг дээр нэвж байгаа ингээд давхцал байдлаар бас харгарч байгаа нэг текстэн байдлаар ч юм уу тэрнийг өсөлт маш их өргөн мэдээлэл маш богн хугацаанд нэг хүний шууд нүдэн тосгох байдлаар оруулж ирж байгаа их давуу талтай. Эхний ээлжинд одоо ямар ч байсан бид нэр ярилцаад хогны асуудлаа цогцоор нь шийдэе гэсэн төвшөнд хүрээд явж байна. Хогныхоо журам гаргаад тэгээд иргэдийн хурал засаг даргатайгаа хамтарсан иргэдтэйгээ хамтарсан журмыг батлаад тэгээд хогийг нүг хуваарт оруулаад тэгээд ачалт хийхээр тиймэрхүү зохицуулалт хийчихсэн. Зураглаар дамжуулаад яг үүрэг эхний гаргаж ирж байгаа тэр нэг нийтлэг асуудал нэг хогны асуудал байна. Хэрвээ яг энэ аргыг бид нэр ингээд ашиглаад иргэдэн төртөөгөө хамтраад асуудлаа шийдэж чадчих юм бол өөр ямар ч асуудлыг шийдэж чадна. Тэгэхээр энэ газрын зургийг бол бид нар цохиоц зураагүй те яг иргэд төрийн албаагчд яг мэдж байгаа энэ орон нутгад амьдарч байгаа хүмүүсийн мэдлэгийг бид нар хайж гин гэсэн үг те мэдлэг туршлагад тулгуурлаад энэ зургийг гаргаж ирж байгаа учраас энэ бол хамгийн үнэн байрх мэдээлэл байгаа. Сумын хэмжээнд хийсэн зураглал дээр бол ой мод чадсан. За тэр хавийн гол горх ширгсэн. Гол горх ширгсэнс болж бэлчээр хатсан. Хатснаас болж үлийн цагаа өгт ийдсэн. За тэнд бэлчээр мууцнаас малчт нь одоо өөр тийш нүсэн. Ийм л асуудал байгаль орчны юм асуудал. Уйлдаа холбоотой. Тэгэхээр бидний зурглаар дамжуулаад тухайн асуудлыг одоо цогцоор нь ингэж томоор харснараа гол шийдэх зүйл асуудал нь юу юм бэ гэдэг ингээд гаргаад ирж байгаа. За одоо тэгэх юм бол хогны асуудлыг иргэдэнд төртөг хамтар шийдэх юм бол одоо тэр байгаль орчны асуудлууд урт хугацаанд орох хэрэгтэй байна. Ингэснээрээ эргээд байгаль орчинч сэргэн хүн амын амжиргаач сайжирна. Тэгээд үр өгөөж нь орон нутгийн удирдлагч хожно, иргэдэн ч хожно. Тэгээд хин л ашигтай юм л үйл ажиллагаа. Сүүлүүд л иргэдэд оролцоо гэж яриад байгаагаас яг амьдрал дээр хэрэгжиж байгаа нь бага байгаа шүү дээ. Бүхэн настай дээр хүмүүс нэг хитгтэй шүү дээ. Оролцоон дээр бол тэгээ залуучууд нь жоохон оролцоод нэг тал дээр жоохон итгэх мөртэй байдаг. Иргэдүүл нэр өөрсөндөө л хэрэггүй бол бараг л оролцохгүй л талтай байгаа. Иргэдийн оролцоо бол нэг юмрхэн үндэ бол манай энд бол
тааруд бол байдаг шүү дээ. Бидний өр хөхөд чааш чааш та өндөрн энэ ямар юм биднэрээр дуусчих юм биш болохоор энэ бол иргэд өдөртэй оролцох нь зөв л гэж боддог. Малчтаасаа дороосоо асуугаад санал хүсэлтээ наваад тэрний үндсэн дээр шийдвэр гаргаж явах хэрэгтэй гэж иргэдэд оролцоог тэгж л ойлгодог. Иргэдийн оролцоо хой хүн болон өөрийгөө ялах чадвар хэлсэн бол биелүүлдэг. Бодож байгаа бол хэрэгээ цаасан дээр буулгаад хэрэгжүүлдэг. Иргэн бүхэн аль биеийн асуудалд идэвхтэй оролцож хаарлагтай. Иргэдийн оролцоо шалтгаалж бид бүхний ажил үйлс, сум орны нутгийн маань нэр нүүр тийм ээ хөвсөл төвшил иргэн болоод хамаарах хэрэгтэй. Иргэдэд бид нар ухамсартай оролцоотой өөрсдөө нь оролцуулах асуудлыг шийдэж ингэж хэлэх юм бол ямар ч асуудлыг шийдэж болохгүй гэж байхгүй гарц нь олдолгойч болно. Тийм учраас л би энэ төслийн ачлуугдлын ер нь манай сумд үүсэж байгаа одоо энэ зөрчлүүдийн шийдвэрлэхдээ явц сам нисэж байна гэж харддаг юм байна. Их бол сумд боломж бол амар их байна. Тийм хүмүүс нь оролцоод шийдвэл ер нь бол болохгүй зүйл байхгүй гэж л харагдаж байна л да. Иргэдийн оролцоо нэмэгдсэнээр нутгийн өөрөө удирдах байгууллага тэдний хэрэгцээ шаардлагад нийцсэн шийдвэр гаргадаг болох нь энэхүү төслийн гол зорилго юм. Гурван өдрийн уулзалтын дээр сумын иргэдийн төлөөлөлтөй сургагч нарын багаас гадна нутгийн яг энэ байгаль орчны асуудал хариуцж байгаа мэрэгчлэнүүд ажиллаж байгаа албан хаагчд байсан. Хамгийн шийдвэрлэх мөчд юу байсан гэхээр иргэд олон нийт сумын удирдлагын төлөөлөл хамтарч төлөвлөгөө боловсруулж байна тийм. Юун дээр хамгийн ихний төлөө юун дээр гарч ирвэ гэхээр энэ хог хаягдлын менежментийг сайжруулах чиглэлээр яг хугацаатай эзэнтэй төлөвлөгөөг бид нар боловсруулж чадлаа. Төхөн хог хаягдлын асуудлыг биш тийм. Бид нар сумынхаа нийт асуудлыг, байгаль орчны асуудлыг хаана иргэдийн оролцоо дутагдаад байгаа, хаана асуудал байгаа даа гэдгийг олж харж чадсан. Тэгэхээр энэ мэдээлүүдийг бид нар төслийн туршид, төслийн үйл ажиллагааны туршид ашиглаж болно. Нөгөө талаас сум орон нутгийн удирдлага өөрсдөө шийдвэр гаргахтаа энэ мэдээллийг ашиглаад бусад үйл ажиллагаанд ашиглаж болно гэсэн давуу талтай байна гэсэн төгөлдтэй болж чадсан. Сургалт ихээс илүү харилцан яриа би нэг ойлголт дээрээс тэгээд тулгуумжгаа асуудлаа гаргаж ирээ тэрнийхээ шийдлийг харилцан ярьж нэг хэсэгт авч байгаа нөгөө хэсэг нь тодорхой хэмжээний шийдлийг гаргаж ирэх тал руугаа чиглэсэн тийм сургалт байна. Тэгэхээр энэ сургалтын ачаалт бол бид нөөснө хин нэгнийг буруутгах уу, шин нэгнийг гоочлох уу, зөв шийдэл төрж, зөв замаа олж, дээшээгээ хөгжиж, цаашаа амьдралаа сайжруулах, цаашаа орчин тойрныг сайжруулах гэсэн энэ зорилготой энэ сургалт бол сайн сургалт байна л гэж үнэнчээ. Олуулаа болох хэвлэг маш их хүсэж байна. Сумын хаалгыг бүгдийг хамруулад ер нь ивж чадцгаа буугаад гэдэг үднээс хандах хэрэгтэй багч болж байна. Чааш бүгд тэ хамтран энэ ажлыг өвдөнтэй болохын тулд зөвөн зүтгэн ажил маань амжилттай хэрэгдэхэд итгэл төрөн байна. Хүн болон эрүүл аюулгүй орчинд зөв боловсон амьдарч сурч хөдөлмөж амьдрахад тус төхөмтэй хүн болон иргэдийн оролцоог нэмэгдүүлж хүн болон яг бид нар шиг ингээд сургалтанд хамрагдаж өдрөө хэлхэн тэгшэрэгтэй эрүүл аюулгүй орчинд амьдрахыг л их юм зорилгоо болгож ажилласаа л гэж ойлгож та. Зөвхөн хог хаягдлыг зорилгоогоор үйлчил хамгийн анхнаа наадсан чинь хүн бүгэн оролцож хамааралтай байгаа энэ асуудлыг зөвмөр төгс шийдэхин төлөө хамтарч ажиллая. Тэгэд танд баярлалаа. Иргэд яг өөрсдийн хинэний амьдралын туршлага мэдлэг бидний тээ туршлага маш чухал юм байна, үн цэнтэй юм байна гэсэн итгэл төрнө. Итгэл ингэж төрөх юм бол өөрсдөө хандлага өөрчлөгдөд асуудлаа шийдвэрлэхэд л ажиллаж чадна. Эдгээр бид нар энэ 3 өдрийн сургалтыг авснаар бол ойлгож авлаа. Төр засагч бай, болж бүтэхгүй асуудлыг тоочоод байвал ер нь их байна өө. Тэр болгоныг бүгдээрээ гэр гертээ суугаад хин нэг нэг шүүмжлээд болохгүй бүтгүй гэдэг юусоо болж бодож байгаа юм байхгүй. Харин бүгдээрээ гэрээсээ гараа. Тэ хуралдаа. Аль эсвэл засаг даргадаа, хурлын байгууллагадаа ер нь зөвхөн шатныхаа байгууллагууд уламжлаа. Тэ өөрснөө гол нь хамтраад тэ асуудлаа шийдэх хэрэгтэй. Гэрээсээ гармаар нь бүгдээрээ гертээ зургтныхоо өн суугаад бүгдээрээ гоё шүүмжлээд, яриад, болоод байна тэ. Хин ч хинийгээ шүүмжлж чадна. 100% хүний сэтгэл хийх ерөөсөө байхгүй. Гэхдээ бид цаашаа явахын тулд ерөөсөө л асуудлыг гэрээсээ гарч хамтаараа одоо хэлц шийдчихэд зүг үрд үн зүг гарц гаргалгаа олж ажил цаашаа явах шаардлагатай гэж хэлмээр энэ. Одоо байгаа тэр нөөц боломжоо тий өөрсөндөө ямар давуу тал байгааг бол олж харах хэрэгтэй. Тэг үнэхээр одоо чинь
гайхамшигтай Монгол хотл хийдэг бол тэрийг одоо бүр ингээд төгс хийх хэрэгтэй. Үнэхээр их сарлагтай бол одоо тэр сарлын үнэхээр гайхалтай юм хийх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр өөрсдөндөө ямар боломж байна гэдэг ашиглах хэрэгтэй. За тэгээд хамгийн мартаж болохгүй чухал юм бол ямагт одоо хүмүүс хамтарч хоршиж асуудлыг шийдэх хэрэгтэй. Тэгээд төрийг их ажлын хийлгээд тэгээд иргэдэн өөрсдөө нэгдэж чаддаг байх юм бол нэрээ стандартаа хүрхгүй газар алгаал гэж хэлэх юм шүү дээ. Ийхүү олон талын төлөөлөл байгаль орчинд тулгамдсан асуудлаа иргэдийн оролцоотойгоор шийдвэрлэх алхмыг тавилаа. Энэхүү төслийн хүрээнд их улс сумд байгаль орчны тухай хууль тогтоомж, хим хэмжээний актууд заасан иргэдийн оролцооны механизмуудыг хэрэгжүүлсэн нь бусад орон нутаг сумдч хэрэгжүүлэх боломжтой. Жишээлбэл байгаль орчныг хамгаалах тухай, байгаль орчинд нөлөөлөх үнэлгээний тухай, ойн тухай, хог хаягийн тухай зэрэг хуулиудад тулгуурлан иргэдийн оролцоог дэмжих юм. Мөн захиргааны ерөнхий хууль, нийтийн сонсголын тухай хуулиудын механизмуудыг хэрэгжүүлснээр хууль тогтоомжуудын уялдаа холбоо дэвшилж байна. Иргэдийн оролцоотой их улс сумын хөгжил цэцэглэлтэнд энэхүү төсөл хувь нэмрээ оруулна гэсэн итгэл дүүрэн байна.